Сайн байцгаана уу? Булган аймгийн Могой замаас мэндчилж байна. Өнөөдөр олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8 тохиож байна. Могой сумд зохион байгуулж буй цэцэгт мэндчилгээнд аптек эрхлэгч Даваагийн Батчимэг эгчид маань хаягдсан цэцгийн баглаа захидал бэлэг ирсэн, хамтдаа орж мэндчилгээг нь уламжилцгаая. За, сайн байна уу? Баярын мэнд хүргэе. За, Могой сум зохион байгуулагдаж байгаа цэцэгт мэндчилгээнээс явж байна. Танд зориуд ирлээ. Танд ийм гоё цэцэгтэй, бас сэтгэлийн үгтэй захидалтай мэндчилгээ ирсэн. За, би тойроо цаад талд нь очих байл. Бэлэг захидал илгээсэн хүн маань таныг бол их л хайрлаж хүндэлдэг хүн юм шиг байлээ. Нэг цэцэг биш, бүр хоёр цэцэг явуулсан. Тэгээд хоёр цэцгийг нь гартуулъя. Тэгээд цэцэг байна. Аа, энэ амьд цэцэг явуулсан. Тэгээд баярын шагнал дарс шоколадны. За, баярлалаа. За. За, энэ баярын өдөр мэндчилгээ дэвшүүлж байгаа илгээсэн хүнийг хэн гэж бодож байна? Мэдэхгүй наа. Тааж мэдэхгүй байгаа юм тий. Мэдэхгүй, одоо эсвэл миний хоёр охин болов уу? Гэж бодож байна. За, тэгвэл энэ дэлхийн эзэн энэ захидал дотор нэр нь бичээд байгаа. Тэгээ хамтдаа захидлыг унших уу? За, тэгээ. Оо, яасан гоё бичсэн бэ? За. Цэцэг шиг хөөрхөн ээждээ гэсэн байна. Хамгийн эхэнд ээждээ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргэе. Миний амьдралд хамгийн эрхэм, хамгийн дулаан хүн бол та минь. Анх энэ хорвоод мэндэлсэн тэр мөчөөс эхлээд өнөөдрийг хүртэл алхам бүрт минь түшиж тулж, хайрлаж, хамгаалж ирсэнд баярлалаа, ээжээ. Үргэлж охиддоо зөв хүн байж, хүн чанараа гэлгүй сайхан сэтгэлээр хандахыг, үргэлж бусдыг хайрлахыг сургасан ээжээрээ үнэхээр их бахархдаг шүү. Та минь хүчирхэг, ухаалаг, мундаг эмэгтэй, энэрэнгүй зөөлөн сэтгэл, бусдад аз жаргал түгээсэн хөгжилтэй зан чанар, хөөрхөн инээмсэглэл таныг минь улам онцгой болгон улам их гэрэлтүүлдэг. Өдөр хоног өнгөрөх тусам таныгаа илүү ихээр нандигнан хайрласаар л байна. Охид нь ээжийнхээ итгэлийг алдалгүй, сэтгэлийг тань гонсойлгохгүй амьдрахыг өдөр бүр хичээх болно. Үрсдээ зориулсан бүхэнд тань баярлалаа. Уурлуулж гомдоож байсан үе бүхнээсээ чин сэтгэлээсээ уучлал хүсье. Энэ амьдрал дуусаж ахин дахин амьдрах боломж байдаг бол тэр бүртээ тантайгаа л байхыг хүснэ. Та минь өдөр бүр үзэсгэлэнтэй хөөрхөн байдаг шүү. Миний ээж байгаад баярлалаа. Надад амьдрал бэлэглэсэнд баярлалаа. Намайг хайрладагт баярлалаа. Миний хөөрхөн ээжээ, үргэлж инээгээрэй. Эрүүл энх байгаарай. Урт удаан хугацаанд охинтойгоо хамт байгаарай. Хамт байгаарай. Хайртай шүү ээжээ. Бага охин Бүжин ламаас. За, баярлалаа. За, хайртай шүү. За, та бүхэн ч гэсэн мэндчилгээ дэвшүүлж байгаа, энэ үйлчилгээ үзүүлж байгаа та бүхэндээ бас баярлж байна. Хоёр охиндоо хайртай шүү. Ээжийн эрүүл энх урт удаан хоёр охинтойгоо хамт байна. Амлаж байна. Амлаж байна. За, Бүжин лам айлын бага нь билүү? Бага. Хэр ирэх вэ? Ер нь л их дураараа штэ. Бараг л миний ээж гэсэн үг штэ. Заримдаа загнуулаад өө ээж загнаж ийн л гэж штэ. Их хөөрхөн юм а тий. Тий. Ухаалаг шүү миний хоёр охин. Мундаг. Ухаантай. Та үнэхээр сайхан хүмүүжүүлсэн байна. Тий. За, танд та бид хоёрын аз жаргалтай мөч дүрсэнд хадгалагдаж үлдэнэ. Бүхэд үлдэнэ. Тэгээд өнөөдөр бас олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8 болж байна. Магадгүй Монголын эмэгтэйчүүд Монголын эмэгтэйчүүд бид хоёрыг үзэх байх. Мэндчилгээ дэвшүүлээч гэж хүсэж байна. За, бүх нийт ээжүүддээ, охидууддаа энэ эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе. Бүгд аз жаргалтай, эрүүл энх, эсэн мэнд үр хүүхдүүдтэйгээ хамт он удаан жил хамт байх болтугай. За, тэр өрөөд За, баярлалаа. Сайн сайхныг хүсье. За, баярлалаа. Баяр..